Short time нэг сэдвийг олон өнцгөөс. Батболд Батдэлгэр ашиг сонирхлоо эрэмбэлж чаддаггүйхэн төрийн босгыг бүү даваг. Батболд Батдэлгэр сонгуулийн ерөнхий хороо нь хүртэл эрх баригчдад үйлчилж нэг талыг барин хуулийг гуйл болгож байхад яаж шударга сонгууль болно гэж итгэх вэ? Ганболдын Баттүр хэрвээ чи өөртөө итгэхгүй бол хэн ч чамд итгэхгүй. Өөртөө итгэлтэй бай. Түмэн дэлгэрийн Батцогт бидэнд үйлчилдэгт баярлалаа түг. Тэднийг зөвхөн хог цэвэрлэдэг хүмүүс гэж бодож болохгүй. Их хотын иргэн Ж Энхбаяр Я Содбаатар хоёр дараагийн засгийн газрыг багтаж ажиллах саналтайгаар намынхаа гал тогоонд ахлах тогоочийн үр хүлээж ажиллаж эхэлжээ. Хүрэлбаатар Үржин Жадабын Энх хоёр бол бэлтгэгдсэн төрийн төшөө. Би түүнтэй нэг тойрогт таарч өрсөлдөж явахдаа ч дэмждэг байсан. Тахал хаалгад огшиж байхад юу наадам бэ? Баярцэнгэл ихээр ядарсан иргэдээ тэр төсөвлөсөн мөнгөө өг хүрэлсэх вэ? Хүрэлбаатар чимэд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хэрэгжиж эхэллээ. Энэхүү нэмэлт өөрчлөлтийг дагаад олон салбар шинэчлэгдэж өөрчлөгдөх учиртай. Барилга Экспо 2020 олон улсын үзэсгэлэн цахим хувьцалт хамтдаа уриан дор 2020 оны 5 дугаар сарын 25-наас 29-ний өдрүүдэд цахим хэлбэрээр зохион байгуулагдахаар боллоо. Сэд базрын Балдан онцгой дэглэмийн хугацаанд Эрдэнэт үйлдвэр 150 сая ам долларын гэрээг нууцаар хийжээ. Сошиал бүхнийг Short цэгийн манайс.